Шинэ Монгол элсэн орсон гэдгээс л бичигдсэн байхгүй. Сургууль дээр бол цаг хугацаа бол маш хурдтай өнгөрдөг. Өглөө 8-аас тэгээд орой 1-д 8 болсон байдаг. Ийм гоё сургуульд орсон юм жаан сурах хэвээр гэсэн нэг тийм бодолтой. Жилүүд хараад цэг дууланд явсараагаад хамгийн сүүлд нь зааланд орж тоглодог байсан байгаа байхгүй.